Орой минь сайн байцгаана уу? Өдөржингөө цэвэрлэгээ хийгээд ядарсан уу? Тэр орж ирсэн чи амар шал угаацсан. Сайн уу гэсэн чи сайн. Байр шал угаацсан шүү дээ. Тий. Маш их бэлдэжсэн тэр төр төрхийг харсан. Тэгээд маш их баяртай байна. Өнөөдрийн энэхүү айлаар дамжуулан эзэн Тэнгэр бурхан маань бид бүхэнд өөрийнхөө амийн үгсийг айлдаж байна. Ямар амийн үгс юм шиг байна? Жаахан юмд итгэмжтэй байгаа гэжтэй. Жаахан юмд итгэмжтэй байгаа гэжтэй. Тий, манай хүүхдүүд бол өнөөдрийн би тэр төр төрхийг хараад үнэхээр итгэмжтэй байна гэдгийг шууд ойлгосон байхгүй. Хин нэгэн ингээ хийгэрэй гэж хэлсэн те. Тэрийг хийхгүй байж болно штэ. Манай хүүхдүүд сургууль дээр одоо юу танхимаар орж ийн үү? Танхимаар орж ийн. Дүү жижүүр хийдгүү. Ангиа цэвэрлдэггүй. Сайн цэвэрлэхөө. Айлд үзэхэн жоох ингээд самбрын тэр урд хэсгийг цэвэрлээ. Хойд хэсэг бол ерөндөг үлддэж штэ тий. Зүгээр битсэн харин тийм биш. Багшийг үзэхэд багш тэр хойш нэг үздэг байхгүй. Энэ урдлын хэсгийг үздэг. Тэгээд урдлын хэсгийг бол ерөндөг амар гоо цэвэрлдэг асах. Хүслэн гоожуул уг нэрд цэвэрлэгээ хийгээд хүлсэл гоожддаг үү. Тэг жоох ингээд тий. Ангийнхантайгаа ноцолдоо тоглож яагаад яг ингээд цаг харангууд одоо энэ үед багш орж ирнэ гэд. Тэгээ яг тэр үед хийсэн. Тэгэхээр нэгэсэндээ би жоохон юмд итгэмжтэй байсан байх уу, байгаагүй байх уу? Арай байгаагүй байсан байгаа биз. Манай хүүхдүүд бас тийм байгаа биз. Уг нь ингээд биднэрт нэг хийх зүйлүүд байдаг те. Жоохон байдаг. Энийг цэвэрлэлээр юм цэвэрлждэг. Гэрийн даалгавраа манай хүүхдүүд сайн хийдгүү. Тий, гэрийн даалгавар те. Гэрийн даалгавар бидний хувьд бас жоохон шүү дээ үгэн те. Гэхдээ заримдаа бас амар их даалгавар өгч магадгүй. Олон хичээл авах юм бол жоохон нэмэгдсээр агаад нэг мэтгэд 6-7 гэрийн даалгавар толцсон байдаг шүү дээ. Тий. Ийм байдаг тийм ээ. Тэгээ харин өнөөдөр эзэн бидэнд айлтж шүү дээ. Жоохон юмд итгэмжтэй хүн их юмд итгэмжтэй байдаг нэ их юмд. Тэгвэл бидний одоо тэр өдөр тутмын амьдралд маань одоо тохиолдож байгаа тэр бүхсүүд бид нар аль болох итгэмжтэйгээр тэр бүхэндээ тууштай байх юм бол тэр зүйлээр дамжуулан эзэн Тэнгэр бурхан биднийг өөрлөх юм буюу энэ бидэнд зааж өгсөн авралын замаар удирдах байгаа юм шүү дээ тий. Гэхдээ манай хүүхдүүд энд байгаа маань нэгсэндээ жоохон итгэмжтэй байсан учраас энд байгаа байхгүй. Тийм бас байсан бол одоо та нар үеийн хүүхдүүд юу хийж байгаа вэ? Гар нь амар завгүй болчихсон шүү дээ. Унтахгүй шин. Шин өдөр нь солигдсон тий. PUBG тоглож хүүхдүүд байна уу? Яа. PUBG-г бол би бол тоглож мэдэхгүй. Миний ухаан хөрөхгүй юм шиг байна. Гарын хурд бас хөрөхгүй. Манай хүүхдүүд ч бараг хардгүй юм шиг байна. Тий, харин манай хүүхдүүд маань тэр жоохон юмд итгэмжтэй байсан. Яг заримдаа бид нэр үл биелүүлэх тохиолдол байдаг. Гэхдээ бид нэр буцаад босох тэр хүч хиннээс гардаг вэ? Сүн дээр ирээд Есүстэй уулзснаар мөн бас бид нэр падартай уулзнаар, сестрүүтэй уулзнаар, багштайгаа уулзнаар тэр бүх зүйлсээс бид нэр жоохон холдож байгаа байхгүй. Тэгээ бид нэр дахиад эргээд ингээд хүчийг аваад буцаад тэрхүү орчинд гэсэн миний одоо хүрээлэн байгаа ахын дүүс маань, дүү маань, ах маань, эгч маань заримдаа тоглодог байхaltaа ингээд Facebook уух ч юм уу, PUBG тоглох ч юм уу, өөр одоо ингээд маш их тоглоомод байгаас ууцсны тий. Тэр бүх зүйлийг бид нэр гэхдээ энэ цаг мөчүүдэд тоглохгүй байгаа сте. Тэгэхээр чинь яг энэ авралын зам буюу Есүс Христийн биднэрт заасан энэ замаар бид нэр явна гэсэн тиймэрхүү биднэрт бат суур байгаа учраас энэ цаг мөчөд хамт байгаа байхгүй. Тиймээс бид нэр жоохон юмд итгэмжтэй байгаа байхгүй. Мундаг байна. Энийг та нар маань зүрх сэтгэлдээ нандинан хадагдаад явах юм бол цаашийн амьдралдаа ч гэсэн бид нар илүү сайн итгэлч хүн болоод явах болно. Мөн бас өнөөдөр хэлсэдээ мөнгө болон эрх мэдэл ингээд хоёр зүйлд та нар үйлчилж чадахгүй гэсэн. Тэнгэр бурхан юм уу, мөнгө юм уу, эрх мэдэл юм уу энэ хоёрт үйлчилж чадахгүй гэсэн. Хоёуланд нь үйлчилж чадахгүй. Заавал нэгийг сонгох хэрэгтэй гэсэн. Харин манай хүүхдүүд маань нэгийг сонгосон байгаа байхгүй. Есүс Христийн биднэрт өөрийн биеэр зааж өгсөн энэхүү авралын замыг сонгосон учраас энд байгаа байхгүй. Хэрвээ тгээггүй байсан та нар магадгүй өөр зүйлүүд хийх байсан шүү дээ. Өөр одоо өөрийнхөө дуртай зүйлийг хийх байсан. Тэ? Аль эсвэл юу гэдэг одоо
өөр одоо юу л хэл сурах ч юм уу, одоо өөрийгөө боловсруулах тиймэрхүү чиглэлээр магадгүй явах юм. Гэхдээ тэр нь бол буруу зүйл биш. Харин бид нэр тэрнийг одоо сурах хавцандаа энэ сүм дээр ирээд хамтаа залбирна гэдэг маань энэ дэлхийгээс олж чадахгүй тэр амар тайвныг олдог байхгүй юу? Тэр ад жаргалыг мэдэрдэг байхгүй юу? Тийм учраас бид нэр энд ирээд хүчийг аваад эргээд бид нэр амьдрал руугаа явдаг. Тэр амьдрал дээр очсноор бид нэр бас 1-7 хоногийн турш бас ингээд тэр амьдралаараа амьдрдаг. Гэхдээ тэр амьдралын хугацаанд бид нэр бас жоох юмдаа итгэмжтэй байх хэрэгтэй шүү дээ. Хэрвээ анги цэвэрлэх ёстой байсан бол өмнөхийг цэвэрлдэг байсан бол одоо яттай гол хүртэл явна шүү дээ. Тэрний дараа нь тэгээд бүр цаатлын дээр өвд хүртэл явж болно шүү дээ. Тэгээ хэрэг гэрийн даалгавраа бид нэр заах маргаас болъё даа. Монголын маргаас ингээд олон явсаар агаад заримдаа бүр гэрийн даалгавар дарагдчихдаг. Тэгээд бүр орхичдээ шүү. Тэгэхгүйгээр тухайн өдөр болгондоо бид нэр гэрийн даалгавар хийгээд авах юм бол итгэмжтэй байна байхгүй юу. Тийм учраас бидний тийм их биднээс агуу зүйлийг Тэнгэр бурхан хүсдэггүй юм уу? Бидний өдөр тутмын амьдрал бид нэр хэрхэн амьдарч байна? Тэр жоохон зүйлс бид нэр хэрхэн итгэмжтэй байна? Түүн дээр тулгуурлан биднэрээр өөрийнхөө авралын ажил хийдэг маань Есүс Христ юм аа. Бидний итгэгч аврагч Тэнгэр бурхан юм аа. Ороод ир. Ооин чи манай залуучууд ирж шин. Давтаа морилно. Тий. Хөрөлцсөн баярлаа. Тий, үнэхээр бидний энэ хүү тийм учраас биднэрт өдөр бүрийн мөргөл гэдэг байхгүй. Та нар маань хэрвээ сүмдэр ирж амжихгүй байсан гэсэн фадер өргөж онлайнаар хийж байгаа шүү дээ. Бүр нэгдгээ өглөө 6 цагт хийдэг шүү дээ. Мэдгүй. Санаанд залбирал хийгээл систертэй хамт. Манай хүүхдүүд ахын дүүс маань энд байхгүй ч гэсэн манай фадер систерүүдийн зүрх сэтгэл байгаа байхгүй. Манай хүүхдүүдийн гэр бүлийн бүхий л тэр хүн амьдрал фадер систерийн зүрх сэтгэл байгаа. Бид нар энд ганцаараа байсан ч гэсэн мөргөл хийдэг. Ганцаар байсан гэсэн залбирд хэний төлөө энд байгаа манай хүүхдүүдийн төлөө мөн бас энэ хүн интернетээр үзэж байгаа ахын дүүсрийн төлөө бид нар үргэлж залбирдаг байхгүй. Та нар тэгээд хүссэн үедээ энд ирээд хүчийг аваад өөр зүйлийг сонгох биш. Зарим хүмүүс маань энэ хүү юудаа сэтгэлээр унсан үед ганцаарсан үед өөр зүйлийг маш амархан сонгодог. Амархан зүйлийг сонгоод амархан шийдэхийг хүсдэг. Гэтэ тэгж чаддаггүйгээр бүр ингээд хэцүү байдал, хэцүү нөхцөлд орох тийм боломж байдаг. Харин манай хүүхдүүд маань тэгдэггүй юм байна. Та нар сүмд ирдэг, инээс амийн үгийг сонсдог. Тэгээ хүчийг авдаг. Хинээс Тэнгэр бурхнаас хүчийг аваад өөрийнхөө амьдралд очиод илүү зоригтой, илүү итгэл найдвартай амьдардаг. Учир нь бид нар нүдэнд харагдах зүйлийг хардаггүй. Нүдний цаана бидний нүдэнд харагдахгүй буюу итгэл бишрэл бид нэр итгэдэг учраас энэ цаг мөчд байгаа. Манай хүүхдүүд, манай ахын дүүс нь ямар мундаг юм бэ те. Юучраас энэ жоохон юмд итгэмжтэй байхын тулд бүгдээр хамтаа хичээцгээе. Бүм бас бидний Тэнгэр бурхны бидэнд заасан энэ хүү авралын замаар хамтдаа алхахын төлөө энэ хүү аянд бид нийгэмд орцсон байгаа байхгүй. Энэ амьдралын зам дээр бид нар Есүс Христтэй учирсан. Энэ Есүс Христтэй бид нар учирснаар түүнтэй хамт гараан бариад хамтаа алхаж байгаа. Тэгээ хэрвээ ганцаардах үед, сэтгэлээр гонох үед, шантрах үед хинтээ байх хэрэгтэй вэ? Есүс Христтэй байх юм бол түүний түүгээр дамжуулан бид нар дахин эргэж босдог байхгүй. Тийм учраас миний санаартан болгоход сонгосон ишлэл та нар маань харсан байж магадгүй. Филиппон 4:13. Намайг хүчрхэгдэгч түүгээр би бүгдийг хийж чадна гэсэн тиймэрхүү ишлэл сонгосон. Өсөн гэх юм бол би өнөө хүртэл амьдраад ирэхдээ түүний хүчээр амьдраад ирсэн. Цаашдаа бас түүний хүчээр амьдрах болно. Үүнтэй адилхан манай хүүхдүүд маань, залуучууд маань, ахын дүүс нь маань өдөр бүрийнхээ энэ хөө уншлага хайлтыг уншаад явж байхдаа үнэхээр би тэгвэл энэ ишлэлийг сонгож аваад насан туршдаа амьдрья гэж тийм ишлэлийг сонгоод тэрхүү ишлэлтэйг өдөр бүр уулзраад, уулзаад, бясалгаад амийг олоод үргэж эзэн Тэнгэр бурхантайгаа хамт байхыг хүсэж байна. Миний хүү цаг мөсөөр дамжуулан манай хүүхдүүдийн зүрх сэтгэлд байгаа тэр бодож байгаа хүсэл мөрөөдөл байгаа тий. Би том болоод тийм мэрэгжлийн болно шүү дээ тий. Тэр хүсэл мөрөөдлийг
Эзэн Тэнгэрийн моторт өргөн барь. Мөн бас бидний уулзж байгаа ахын дүүсний төлөө манай ээж, ах, эгч, дүү, манай залуучууд нэлээд завгүй бас хүүхдүүд байдаг тий. Өөрсдөө дүүнэрийг маш их сайн хардаг. Энэ бүх хүмүүст Тэнгэр бурхны хишиг ивэл дүүрэн байгаас гэж бүгд хамтаа залбирая. Мөн бас сургууль дээр очиж уулзж байгаа ангийнхан найз нөхөд харайхан энэхүү Есүс Христийг мэдгүй ч гэсэн мөхс надаар дамжуулан буюу манай хүүхдүүдээр та нарт нэгсэндөө Тэнгэр бурхны хайрын дамжуулах тийм мөрг оройлт болсон байхгүй. Тий. Ариун угаал хүртсэн хүртэг нь хамаагүй сүмд явж эхэлснээр бид нэр түүний авралын үгсийг бусдад дамжуулах ариун угаал хүрснээр бүр илүү тодорхой үүрэгтэй болдог юм аа. Тэгээ ариун угаал хүртээс өмнө бүгдээрээ хамтаа хичээцгээе. Үнэхээр би түүний авралын ажилд хамтаа алхъя. Хамтаа тэр авралын ажлыг хийя гэдэг. Бидний уулзж байгаа хүнийг бүрд Тэнгэр бурхны хишиг ивэл дүүрэн байгаасэ. Мөн бас эрс өөрсөлт хэрэгтэй ахын дүүснэр бас байдаг те. Жохон буруу замаар явах гэж байгаа юм шиг. Аль эсвэл сонголтоо хараахан хийгээгүй байгаа тийм ахын дүүснэр байж магадгүй. Хэрвээ манай хүмүүсийн зүрх сэтгэлд тийм хүн байгаа бол одоо бүгд хамтаа залбирцгаая. Үнэхээр энэ хүү жохон юмд итгэмжтэй амьдардаг тийм хүмүүс болохын төлөө бүгдээ хичээцгээе.